Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүн баасан хүүгийн гаргасан хэд хэдэн гормийн санал дотор оюу толгойн ордын Монголын талын хувь эзэмшлийг 51-ээс доошгүй хэмжээд хүргэж их санал байсан. Гэсэн хэдий ч саналыг дэмжих гишүүд олдоогүй юм а. Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар засгийн газрын 2012-2016 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн төслийн анхны гэрээнд хийгүй улсын хурлын гишүүн баасан хүү хэд хэдэн гормийн санал гаргасан юм а. Түүний нэг нь оюу толгойн ордын Монголын талын хувь эзэмшлийг 51-ээс доошгүй хэмжээд хүргэж их санал байжээ. Гэвч энэ саналыг нь улсын хурлын гишүүн үйлдвэр хөдөө аж ахуйн сайд бат болох улсын хурлын гишүүн батлан хамгаалсан сайд бат эрдэнэ дараа тулсан гэмтэнгүй. Ялхад улсын хурлаар шударга ял ирсэн бүлгээс тус байнгын хорооны хуралдаанд улсын хурлын гишүүн тэр биш давааг бат зэрэг нар сууж байсан ч гар өгсөнгүй. Өгөн тэр биш давааг гишүүн өмнөх парламентаар оюу толгойн бүрэн баруулалтын гэрээний төслийг хэрэгжүүлэх шатнд хамгийн эсэргүүц өгдөөж Монголын талын хувь эзэмшил давуу байх ёстой. Монгол улс баялагийнхаа эзэн байж яг тэрэ 49% эзэн болох ёстой гэж сайдмар хэлэлцээрээ улсынхаа эдийн засгт ашигтай байх талаас эргүүлэх ёстой гэх байлсуурыг илэрхийлдэг байсан ч энэ удаа хөдөлсөнгүй. Энэ нь шадар сайдын ард таших болно нь нэг талдаа өмнөх байр суурнаасаа угахад хүрсэн байх талтай юм а.